100+ орж ирснийг мэдсэн үү? Энэ альсайтоныг хундаа энгийн уснаас 2 дахин илүү шингэн нөхдөг. Миний хувьд ийм 100+-ыг хэрэглэхдээ хүчний спортоор хүн жин өргөдөг, хүн жин чирдэг, powerlifting, strongman гараар атлетийн төрөлдөө орж байхад ийм ундааг аюу төлхөө ашигладаг гэсэн. Энэ ямар учиртай юм бэ гэхээр тухайн энэ ундааны биеинд шингэн наалдах чадвар нь бусад энгийн уснуудаасаа илүү өндөр байдаг байгаа. Энийг яагаад би ундаа гэж хэлээд байгаа гэхээр энэ чинь бас зөвхөн усны найдлагаас гадна дотроо витамин комплекстэй. Энгийн ус уухаар ер нь жоо хангалтгүй байдаг. 100+-ын ерөнхий найдлагын ярихад бол B3, B6, B12 агуулсан. Бисаатай. Дээрээс нь whey уургатай гэж бод. Энэ дотор whey уурга орсон байгаа. Энэ whey уурга агуулсан бүтээгдэхүүнүүд ч одоо жишээ нь хэдүүл сайн мэдж байгаа шүү дээ. Нөгөө Америк, Европ тэр улсуудаас чинь аюу түүгэмэл байдаг. Монголд бол яг ийм бүтээгдэхүүн гэж нэрлэхэд бол одоо л орж ирлээ. Тэгээд ийм юм байна. Заавалчгүй бэлтгэл хийдэг хүн уuna гэдэг юм байхгүй. Хинч үзүүлж шүү дээ. Жохогч бол.